Зөв хязгаар дүрлэж байсан түүмрийг цурманд оруулж аюулгүй болголоо. За гал унтраахын тулд олон зуун хүн хүч дайчилж үүлэн зориудаар нөлөөлөн борооч уснаар унтраасан байна. За халахгүй сумын нутагт тассан түүмрийг унтраахын тулд цагуурийн байгууллагатай хамтран үүлэн зориудаар нөлөөлж за өнөөдөр үүрээр хурд унтс баг хэмжээгээр орж за улмаар галын ирчгийг бууруулж чадсанаар түүмрийг цурманд оруулжээ. За мөн Сүхбаатар аймгийн Дарьган Хинтэн аймгийн Баян Адрах сумын нутагт тассан түүмрийг цурманд оруулсан байна. Нөмөргийн заставын орчимд бол өглөө жаахан хялмаа хийсэн байна. Дархан газраас сан амьтдын гол байршил нутаг нөмөргийн голын зүүн хэсэг улсын хил хүртэл бол хан чандманы онгон бүс мөн одоо дархан газрын баруун хойд үлжид болон хойд хэсгийн хандгаан байршил нутаг нийтдээ 200 мянгаас 300 мянга гаруй хадаал байна. Газар нутаг бол төмөрт өртөөгүй ингээм хамгаалагдаж бас төмөр унтарсанаар үлдэж чадсан гэсэн үг. Одоо бол агч төмөрт идэхгүй байхаар манах эзэн холбогдчихыг тогтоох төмөр шалтгааныг тогтоох энэ ажиллагаанууд үргэлжлээ явагдаж байгаа гэсэн. За төмөр гарсан шалтгаан нь хүний буруутай үйл ажиллагаатай шууд холбоотой. За тиймээс хяна шалгалтыг сайн тавьж урчин зэргийлэх ажлыг эрчимжүүлэхийг бүх аймгийн дарга нарт байгаль орчин аялжуулчлалын яамнаас үүрэг болгоод байна. За цаашид дахин төмөр гарахыг мөн үгүйсэхгүй. За тиймээс цагуурийн байгууллагаас өдөр бүр сансраас ажиглах байдлыг зохион байгуулна гэлээ. За учир нь эзгүй тал өвсөхтэй газар төмөр гарсан тохиолдолд хугацаа алдаж мэдснээс учрах хохирол нь их байгаа юм аа. За тиймээс байнгын тандалтыг зохион байгуулж ажиллахаар болжээ. 12,000 хүн амтай хаанвал дүүргийн 8 дугаар хорооны иргэд бидэнд хандаад байна. За хуулийн хугацаанд барилга байгууламж бариагүй их хэмжээний хашаасан талбайг нийтийн эзэмшилд